Одоо гэр бүлийн тухай хууль, гэр бүлийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хуульд ажиллаж байгаа. 3 хэсэг салгаж ойлгож байна. Нэгдүгээрт гэр бүлийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хууль. Энэ бол одоо төрөлдсөн гэр бүл хүүхдийн одоо асуудлыг одоо шийдвэрлэдэг шүүхтэй болоо гэдээ олон жил ярьж байгаад ингээ шүүхтэй болсон. Хүүхд гэдэг чинь маш эмзэг хүүхдийг одоо яаж одоо мэдүүлэг авах юм ч гэдэг юм уу. Нэг асуудал бол манад ингээд гэр бүлээ цуцлалтын тусдаа өмчийн асуудал нь тусдаа шийдэгддэг. Тэгэхээр хүн гэр бүлээ цуслуулчаад алгуулчдаг. Нөгөө өмчийн араас ээж нь яваал энэ одоо хэсэг хүн яваал гэдэг яваал. Тэгэхээр энийг уг нь бол нэг дор шийдэх хэрэгтэй юм байна. За дээрэс нь одоо нөгөө аймаг дамжаал одоо энд гэр бүлийн шүүх авахгүй ч гэсэн аймаг дамжаад явна ч гэдэг юм. Иймэрхүү хүндрэлүүдийг бид нар бий болохгүй байх талаар ажиллаж байна. Тэгэхээр гэр бүлийн хөгжлийг дэмжихдээ бол одоо олон хүүхэдтэй бол ийм дэмжлэг үзүүлнэ те гэдэг энэ нь бол энэ гэр бүлийн хөгжлийг дэмжихдээ ороод гэр бүлийн хууль дээр бол яг одоо хариуцлага эцэг эхийн хариуцлага ямар байх. За энэ дээр орон нутаг яах одоо хуулиа зөрчүүл яах энэ бүхэн бол одоо гэр бүлийн хууль дээр орж байгаа. Энэ хууль чинь бүр 99 оны хууль байхгүй. Тэгэхээр одоо бид нар жишээлбэл хамтран амьдрахчийн асуудал гэж ороод ирдэг. Хамтран амьдрах за тэн дээр хүүхдийн эрх зөрчигдөж идэг. Тэгэхээр энэ бүх зүйлийг одоо маш сайн суулгах хэрэгтэй. Дээрэс нь хүүхдийн өмчийн асуудал байна. Гэр бүл салахад хүүхд өмчгүй болчдөг. Тэгэхээр энийг одоо яаж шийдэх юм бэ гэл энэ бүх зүйлийг одоо бид нар ажлаас гаргаад ингээд ажиллаж байна.